半天 тал өдөр, хагас өдөр ингэнэ шүү. За, удаан хугацаагаар гэсэн санаа бас гарна. За, жишээн дээр тайлбарлая. 我等了半天. Би бүр өдөржингөө хүлээлээ гэхээр 我等了半天. Тэгэхээр өдөржингөө л гэдэг байгаа тэр урт хугацаанд гэдэг байгаа зүйлийг 半天 гаргах нь байна. 他才来тэр сая нэг юм ирлээ. Би өдөржингөө хүлээлээ. Тэгээ тэр сая нэг юм хүрч ирлээ. 搬家的东西太多。 Гэрээ нүүлгэж байгаа тэр зүйл бол бүр дэндүү олон байна. 搬了半天才搬完. Өдөржингөө нүүж ижил сая нэг юм нүүж дууслаа. 阿姨在办公室工作了半天。 Эгч офис дээр ажилласан. 半天 өдөржингөө ажилласан. 累了 ядарчлаа. 我也很累了。半天他想了半天тэр өдөржингөө л бодсон. 终于想出了эцэст нь нэг юм бодож гаргалаа. 一个好办法нэгэн сайн арга шийдэл. 爱人等了我半天。 Миний хайртай хүн хүлээсэн намайг өдөржингөө. 我才би сая нэгэн从办公室出来 офисоосоо гарч ирлээ. 从гэдэг чинь аас эс гэсэн үг те. За, 才гэдэг үгээ хараарай. Сая буюу дөнгөж сая, одоо сая л нэг юм удаж байгаа санаа цай дээр яваад байгаа шүү. За, энэ гурван өгүүлбэрийг зөв дэс дараалалд оруулаарай. Өнөөдөр үзсэн үг 半天 өдөржингөө гэсэн үг байлаа..